Ямар нэгэн нөлөөтэй ургамлал байж таарлаа. Тэгээд энэ хизээ нөлөө нь аль нь гэсэн үг юм бэ? Юуний? Чи эмчилдэг чадвартай болсон шүү дээ. Эмчилгээд өгөөч төхөө. Өгөөжи. За, би оролдоод үзье. Миний хаалаа. Иргэд ирсэнгөө. Иргэн тайрн зөндөөх ургацсан байгаа энэ цэцэг юм болов? Эсо, энийг шинжилээд үзтээ. Шинжилж байна, шинжилж байна. Шинжилгээ дуслаа. Үрдүн, цэцгийн агуулмжинд үл мэдэгдэх бодисууд орсон байна. Зүгээр олгох ерөндөг бүтээж чадхаар байна уу? Боломжгүй, боломжгүй. Дараад, үгүй! Хоолоотай байгаагүй шүү дээ. Санаа давхал илмтэхгүй ургамал байх нэ. Үгүй, танд арга чарга байхгүй юу? Үүн ч гэсэн анхудаар жоолохор тусвал чадахгүй нэ. Ирэндэг бүтээхгээ туршиж үзье. Амжилттай болох магадлал 5%. Янзан бүрийн ургамлалтай таарч инда тий. Руби, битгий хамаагүй мэдхгүй зүйлээрээ оролдоо. Наад ургамал чи яах ч юм бэлээ. Анда, наад чиг болын шүү мэдхгүй зүйлээ оролдож ээж. За, өстө уучлаарай тооны. Уучлаарай. Уучлаарай манайха. Ү, тэр юу вэ? Энд юу ч алгаа? Хэдүүлээ яг юу болох хэвтэй бэлээ? Надад юу ч мэдрэгдэхгүй байна. Би ер нь төрүүлж яваад юу байгааг шалгачаад ирэй заа юу? Руби, үгүй. Ганцаараа яв хаяул дээш Руби. Найзуудаа, энд үнэхээр юу ч алгаа?